자, 타국 내가 인도 드린 아무나 무슨 가이스톤 미치잖아. 자, 이는 허니 뉴스티브도 띠자가 마. 이런 것도 자, 생각자에서 어떤 자, 후대축은 야마스 인도스티브 아로지자가도 가득할다가. 아, 이는 뉴스티브도 조금 일찍이 혹산, 대를 띠기 혹산 믿는 게 응기대 우주대 띠듯이. 니트 오스 어떤 차국 혹산에 가고 그래. 이도 어스 후대축이 야만 들어서 사이트한테 오도 오즈티자가도 та бас хэлж ирсэн да. Би ч бас сандуу гаргаж ирсэн. Ерөнхийдөө бол том хэлбэрээр бол бид нэг хөдөө аж ахуй үйлдвэрлэлээ нэг хараатрий. Тэгээ нэг 5 жил 10 жилийн хугацаанд ямар хэмжээний одоо боломжит хөгжлийг бид нэг хөдөө аж ахуй дээр бол авчирж болох юм бэ гэсэн байдлаар хараад, маань хэлбэрээр хараад энэ төлөвлөлтийн дагуу бид нар энэ саяныхаа энэ хөнгөлтүүдийг гайлын болон татрын болон энэ хөнгөлтүүдийг болон усад техник технологийн дэмжлэгөөс ямар хэмжээнд байх хэрэгтэй гэдгээр бүхэл бүтэн томоор нь авч үзэх нь бол зайлшгүй шаардлагатай байгаа юм аа. Тэгжээж бид нар ямар амжилтанд хүрэх юм. Ер нь бол өнөөдрийн байдлаар бол үдэ ажихын хөгжил маань бол бусад хөгжингөө орнууд таарсуулахад бол бид нар нэгэн одоо маш доогуур хэмжээнд байж байгаа шүү. Мал аж ахуйч дэр айлхан газар тариаланч дэр айлхан. Тэгэхээр зөвхөн цаг хугацааных нь үе биш. Ерөнхийд нь томоор нь харж энэ төлөвлөлтүүдийг хийж хааш нь бол ажилхан зүйл юм аа гэдгийг бол хэлье. Тэгээ энэ орж иж байгаа хөвд бол бас цаг үеийн олсын зүв зүйтэй хөвд гарч ирлээ гэдгийг бол цохон тэмдэглэе гэж бодож байна. За баярлалаа.